Эрдэнэ төгс Science Show хамтдаа шинжлэх ухааны туршилтаар баталцгаая. Өнөөдрийн туршилтыг би хасалсан ажиллагаа зурж, жинлүүр, мөн ус бэлдсэн. Туршилтын эхний алхам хоёр зүжиг жин зүжиг. Эхлээд хасалсныг нь 75 грамм байна. Харин одоо хасалааг үг. 9 грамм байна. Тэгэхээр хасалааг зүжин хасалснаасаа хүнд байна. Бидэнд ус байгаа юм чинь усандаа хийж үзье. Эхлээд хасалааг үг. Би нэг хүн болохоор жим гэж бодчих. Хөх, хөөд гарэд хэлээ. Тэгвэл хасалсан нь хасалааг үгээсээ хөнгөн чив бүр илүү хөөгстэй. Хөх, живчглээ шүү дээ. Тэгэхээр энэ хоёр юугаар ялгаатай вэ? Хассан хаслаг үгээр ялгаатай. Тэгэхээр хасыг нь мөн адил усанд хий. Яг л хаслаг үтгээд хөвж юм. Хэссэн хасан сэрэг юм бэ. Тэгэхээр бид өнөөдөр Архимедийн оолч нээсэн сэрэг бит хөвдөг нэгт зүйл живдэг гэдэг хуулийг туршилтаар батллаа. Энэ их чинь шинжлэх ухааны туршилтаар батлах гэдэг юм.